Би таван хүүхдийн ээж. Намайг Уянга гэдэг, таван хүүхэдтэй. Тэгээд манай хоёр охин бол Москвад оюутан. Тэгээд 12 та хүү байна. 7 та охин байна. 3 та хүү байна. Заримдаа ингээл би энийгэл ороод ирэхээр ээжээ байраа зарцсан уу тэр гээл тэ. Тэгэл одоо ингээл ээж нэг байраа зарцаад ирэнгүүт тэгэл амжилт зарагдаасаа гээл ингэж ингээл тэ айгүй хөөрхөн. Сайхан эр хүн тий, Монгол сайхан эр хүн. Тэгээд хайр одоо халамжаар бүүвэйлээд л байж байдаг ийм сайхан залуу байгаа даа. Тий. Их гэр бүлсэг тий. Тэгээд хүүхдүүдтэйгээ л бид надтай ингээ гэр бүлээрээ халуун гэр бүлээрээ л байж байхад тэр хүн аз жаргал байдаг. Одоо яг хагас бүтэн сайнд тий ажилгүй өдрөө бас байраа үзье харъя гэдэг. А яг тэр үед л одоо ингээд би уг нь бол гэрээ эзэгтэй гэртээ ингээл байж ах ёстой байдаг л даа. Тийм, тэгээд тэр үед нөхөр маань ойлгоод ингээд намайг одоо дэмжиж ажилладаг. Remax гэдэг чинь өөрөө олон улсад одоо үл хөдлөх хөрөнгө зуучлаараа тэргүүлэгч байгууллага. А бид нар тэдний одоо know how, стандарт, програм, хангамж энэ бүхнийг одоо манай Remax-ийн агентууд бол одоо хэрэгжүүлж явж байгаа. А тийм учраас бол бид нар бол яг олон улсынхаа хэмжээнд стандартанд нийцсэн мэргэжлийн агент байхыг бол зорж ажилладаг. За одоо бид нар болохоор яг нэг хувиараа хөдөлмөр эрхлэгч гэдэг статустай ажилладаг. А тийм учраас бол ингээд цагаа бүртгүүлнэ, хяналтанд байна ч гэдэг юм уу, тийм юм бол байдаггүй. Өөрөө энэ цагийнхаа менежментийг зохицуулах боломж нь бол өөрөө бас надад бол давуу тал болсон. Хүний амьдралд мартагдашгүй тэр ариун гал голомтыг нь олж өгч байна. Заримд нь ариун гал голомтоо одоо томруулах, жижигрүүлэх шаардлагатай үед нь тусалж байна тий. А тэгээ бас яг адилхан одоо бизнесийн байгууллагууд тий бизнес нь сайн байвал том болгож байна. Нөхцөлөө сайжруулаад өшөө илүү гоё том оффист орж байна. Зарим хүндээ бол бүр ингээд гэр бүлийнх нь нөгөө гэрийнх нь тохижилт дээр хүртэл зөвлөгөө өгөөл тий. Энэ чиний хөргөгчид тавивал зүгээр юм байна. Танайх чинь ингээд дөрвөн хүүхэдтэй штэ. Ингээд байршуулвал зүгээр юм байна гэл яг л ерөөсөө л яг нөгөө сэтгэлээсээ тэр хүнд туслая. Тэр хүнд одоо хараагүй, ойлгоогүй, мэдээгүй ямар одоо мэдээлэл байна тэрийг нь өгдөг гэх үү те. Гэгээлэг их тийм гоё ажил санагддаг тий. Тэгээд харилцагч нартайгаа ч бүр ах эгч болцсон хайртай. Би энэ Remax ерөөсөө л хайртай. Бүх юм нь надад гоё байдаг. Би ажилдаа дуртай.